Ахмад настантай ажиллах нэм ажлын талаар хэлнэ. За хөгжлөлтийн нэм ажлын хичээл үзэн. За тэгэхээр энэ хичээлийн хоёр дахь лекц байгаа. Бид нар өмнө нь бол ахмад настантай ажиллах нэм ажлын онцлог зорилгыг танилцуулсан байгаа. За тэгээд ер нь ахмад настантай ажиллахад бол нэн тэргүүн ахмад наснуудын онцлог нь юу юм бэ тийм ээ? Бусад одоо яригдх хүмүүсээсээ юугаараа ялгаатай юм бэ? Насны ямар онцлогтой юм бэ гэдэг нь. За насны онцлогийг үзэхэд тэндээс юу шаардлагатай вэ гэхээр яа харахгүй бол хөвсрэлтэй асуудал шаардлагатай байна. За ягаад гэхээр зэрэг нас гэхээр бид яг нүлээд ахмад настай тийм ээ? Насны одоо юу ахмад насны хүмүүсийг хэлдэг. Тэгэхээр энэ ахмад наснууд маань болохоор юу гэхээр хөтөлбөрийн одоо чадвараас нь тийм ээ бид одоо тэтгэврийн насны гэж хэлдэг шүү дээ. За тэтгэврийн насны хүмүүсийг бол хэлдэг байгаа. Тэгэхээр нийгмийн ажилд бол ахмад наснуудыг тохиолддог хамгийн гол зүйл юм бол яг нь хөгшрөл гэдэг зүйл байгаа. Тэгэхээр бид өмнө хичээлдэр ч гэсэн хөгшрөлтийн талаарх ямар ямар онолд байдсан бэ гэдэг талаар үзсэн маа. Нийгмийн онолд болон нийгэм сэтгэл зүйн онолд гэсэн. Тэгэхээр өнөөдрийнхээ ажлаар бид нэг хөгшрөлтийн нийгмийн үр дагавар нь юу юм бэ гэдгийг бол үзнэ. За хөгшрөлтийн нийгмийн үр дагавар дээр бол ер нь бол хөгшрөлтийн асуудал бол сүүлийн жилүүд маш их одоо яригдж хэлж бичиж хүн төрөлхтөн миний хүлэн зөвшөөрч байна л да. За хөгшрөлт бол их явагдаж байна тийм үү? Төрөлт бол ер нь бага болсон байна гэдэг асуудал бол одоо нийгмийн томоохон асуудлын нэг бүр нийгэмд одоо хүн төрөлхтний шинжтэй дэлхийн нийт даяар одоо хамарсан тийм ээ глобал шинжтэй асуудлын нэг болоод байна. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагаас гарсан мэдээ байна. За нэгдсэн үндэсний байгууллагаар хүн амын хөгжрөлтийг болоод хөгжрөлтийн асуудлыг бол нэлээд авчирсан байна. За ингээд 1950 онтай харьцуулсан судалгаа гаргасан байна лээ. Нэгдсэн үндэсний байгууллагаас. За ингээд ирээдүйд одоо өмнөх одоо энэ өмнө байсан тийм ээ хүн амын одоо хүн амын зүйд гарч байгаа энэ өөрчлөлтийн талаар бол нэлээд судалгаа хийсэн үндсэн дээрээс 1950 оны тийм ээ оныг 2002 онд ямар байх төлөв байдалтай байна вэ гэдгийг бол одоо судалгаагаар гаргаж танилцуулсан байна. За дэлхийн нийт хүн ам 3 дахин өсөж байхад ахмад хүмүүсийнхээ 6 дахин өсөж байна. За өндөр насны та бол одоо 10 дахин өсөх хандлагатай байна гэж үздэг юм. За тэгвэл өндөр настан гэж нэрлэж ирэхэд 80 насаас дээш настай иргэдэг бол өндөр настан гэдэгт бол хамруулж авчихсан байгаа. Энэ нь Европын хэмжээнд юм. Тэгэхээр ер нь ингээс харахаар сүүлийн жилүүдэд хүн амын одоо наслалт л их уртсаж байна. Тэгвэл төрөлт их багассан байна гэсэн ийм одоо судалгааны үр дүнгээс харахад бол ингэж одоо тайлбарлаж болохоор байна. За хөгжингүй улс орнуудад хүн амын хөгжрөлтийн процесс бол ер нь сүүлийн 30-40 жилийн тэртээгээс маш их эрчтэй хөгжтэй явагдаж байна гэж хэлж байгаа. За эдгээр улсуудад одоо хөгжрөлт явагдаж байгааг нэг үндсэн шалтгаан нь бол яг нь төрөл төрс багассантай холбоотой гэж үздэг. За ер нь бол 10 жилээс хүн амын одоо хөгжрөх үйл явц идэвхжиж эхэлнэ гэж 10 жилийн дараагаар тийм ээ идэвхжиж эхэлнэ гэж тооцоолсон байгаа. Тэгэхээр энэ манай орны хувьд ч гэсэн хүн амын хөгжрөлт болон ахмад насны асуудлууд тийм ээ хөгжрөлт болон за тэгээд ахмад настай хүмүүсийн орлогын бага байдал за сэтгэл зүйн байдал ахмад наснуудын амьдралын ядмаг байдал зэргийг бол харгалзан авч үзэх явдал бол их чухлаа. Тэр тусмаа одоо хөгжиж байгаа улс орнууд болон эдийн засгийн одоо хүнд нөхцөл байгаа улс орнуудад л нийгмийн эдийн засгийн хувьд бол нэлээдгүй одоо сөрөг үр дагаврууд гарах магадлал өндөртэй байдаг байгаа гэж судлаачид авч үзэж байгаа учраас энэ хөгжиж байгаа улс орнууд ч гэсэн энэ асуудал дээр өөрсдийнхөө анхаарлыг тавьж тийм ээ энэ үр дүнг одоо тооцоолж улсын төрийн бодлогодоо бол тодорхой хэмжээгээр өөрчлөлт оруулж тийм байх нь бол чухал юм аа гэж тэмдэглэсэн байна. За дэлхийн хэмжээгээр хүн амын өөрчлөлтийн
ерөнхий хандлага бол маш их ажиглаж байна тийм. Мэдээж хэрэг дэлхийн ертөнцийн техник технологийн нөлөө, байгаль орчин нөхцөлийн нөлөөгөр бол хүн амын ерөнхий одоо өөрчлөлтүүд маш их явагдаж байна л да. Тэгэхээр энэ үүний нэг нь бол яг нь хөгжилтийн процесс аа. Хөгжилтийн процесс идэвхтэй явагдаж байгаа учраас энэ зүйлд бол анхаарлаа хандуулж хүн амын ахмад хэсэгтэй тийм ээ. Ахмадудаа анхаарал тавьж ахмадуудын хүрээнд хэрэгжүүлж байгаа бодлогодоо байна. Ахмадудад бүр одоо тусгайлан үйлчлэгээ явуулах гэх мэт юм зорилгуудыг бол тусгах зайлшгүй шаардлага бол өнөөгийн нийгэм тулгарч байна гэж ингэж үзэж байна. За. Тэм учраас энд олсон бүр яг нь энэ асуудлыг бол харгалзаж үзэх хэрэгтэй гэж. Энэ бол нэг хоёр улсыг юм уу ганц Европыг одоо дайрч өнгөрч байгаа үзэгдэл бол биш тийм ээ. Энэ тэдний хамаатай үзэгдэл биш. Дэлхийн нийт даяар одоо хамаарч байгаа учраас бүхэл улс үндэснүүдэд бол одоо хамаатай зүйл юм аа. Гэж одоо үзэж байна. За ингээд 1980-ад оны ихэнх үеэс Европт энэ хөгжилтэй асуудлыг бүр одоо хүлээн зөвшөөрч нийгмийн тийм ээ хөгжил цэцгэлэлт за ах уу орчин нөхцөл нийгмийн хангамж нийгмийн харилцаа за дээр нийгмийн одоо техник технологийн хөгжилд одоо маш их аюултай үйл явц юма гэж ер нь судлаач гэрлогч тийм ээ хүн судлаачд нисгэл судлаачд ер нь энэ хүн ам зүй судлаачд бүгд тэмдэглэсэн байдаг. Эрдэм шинжилгээний хурлуудч томоохон хурлууд зохион байгуулагдаж байгаа. Хөгжилтийн эсрэг бол ахмадуудад зориулсан үйлчлэгээний талаар ч гэсэн тодорхой арга хэмжээнүүдийг бол өнөөдөр дэлхийн даяар бол авж байна. Энэ асуудлыг бол үнэхээр одоо хүлэн зөвшөөрсөн байна энэ асуудлыг. За ингэж ойлгох нь. За цаашлаад орчин үеийн хөгжилтэй сүдэлтэй дөрвөн бүлэг асуудлыг тодорхойлж авчихсан байна. За хөгжилтэй сүдэлтэй зүйл бол нэгдүгürt нь яг нь хүн амын зүй буюу макро эдийн засгийн үр дагавар. За энэ мак хүн амын зүй болон макро эдийн засгийн хүн үр дагаврт болохоор энэ одоо хөгжилтэй асуудал хэрхэн ямар одоо үр дүнтэй нөлөөтэй байна вэ гэдэг нь. Юу за энэ төрөлтийн үзүүлэлт нь болж байна. За наслт олон түүний дээд хэмжээ, наслтын хэмжээ тий. А ахмад настай хүний тоонд одоо энэ хөгжилт бол одоо бас яг нь нөлөөлж байна. А нөлөө авчирж байгаа тодорхой хэмжээгээр яг нь эд маань бол хамааралтай болж ирж байна шүү дээ. За а нийгмийн мөн янз бүрийн насны хамт материалын баялагын хуваарлалт одоо нөлөөлж байна тийм ээ. Мэдээж хэрэг одоо ахмадуд өндөр болоод ирнэ одоо өндөр насэлж байна тийм ээ. Ахмадуд одоо олон болно гэдэг бол материалын баялагын хуваарлалтад хүртэл яг нь өөрчлөлт орно шүү дээ. А мэдээж хэрэг жишээлх юм бол яг нь тэтгүр тэтгэмж авахсад бол нэмэгдэнэ гэж ингэж ядаж тэгж ойлгож байна тийм ээ. За дээр нь хөдөлмөрийн бүтээнжийн төвшин нөлөөлж байна. За одоо жишээ нь 80 настай хүн тий 40 настай хүн хоёрын ажил үйлсийн хөдөлмөрийн бүтээнжид ялгаа байна уу байна шүү дээ. Тэгэхээр энэ хөдөлмөрийн бүтээнж гэдэгт маань яг нь насжилт нэмэгдэх тусам яг нь хөдөлмөрийн бүтээнжид бол харьцангуй одоо чанарын одоо өөрчлөлтүүд гарч байна тийм ээ. Ийм учраас одоо орчин үед энэ хүн амын өөрчлөлт буюу энэ хөгжилтэй асуудал нь эдийн засгийн ийм одоо үр дагавруудыг авчирж байна гэж ингэж ойлгож болох юм. За дараа нь бас судлаачид нийгмийн үр дагаврыг тооцоолж утсан байна. Нийгмийн харилцаанд ямар одоо үр дагаврууд гарч байна вэ? Энэ хөгжилтэн гэхээр гэр бүл төрөл садны одоо харилцааны бүтцэд өөрчлөлт гарч байна. За одоо нөгөө хамтарч амьдардаг юм уу? Нэг гэр бүл хэдэн үрх байдаг үлээ тийм үү? Бид одоо гэр бүлийн талаар үзэж байгаа шүү дээ. Полиграм гэх мэт тийм ээ. Тэгэхээр энэ одоо олон гэр бүлүүд өнөөдөр чинь тэр тусмаа одоо Монголд ч гэсэн нэг үрх дотор нэг гэр бүл дотор тийм ээ. Өчнөө олон үрхүүд явж байгаа ч тийм ээ. 2 3 үе шатдамжсан үрхүүд ч хүртэл нэг
одоо гэр бүл хамааралтай явж байгаа шүү дээ. Гэх мэт юм байдлаар болохоор төрөл сатны харьцааны энэ бүтцүүд болон гэр бүлийн бүтцэд хүртэл яг нь өөрчлөлт орж ийна гэж ингэж үзэж байна. За, янз бүрийн насныхны бие бие төшиг харилцааны систем төсөрч дарна. За, магадгүй одоо өндөр насалж байгаа хүмүүс те одоо настай зүйл бие бие төшихийн тулд төшиж амьдарч хайн тулд яах нь басгүй амьдралдаа бол өөрчлөлтүүдийг хийх тохиолдол байна. Хоорондоо харилцааны асуудал нь ч гэсэн эднэртэй яах нь өөрчлөлт гарна шүү дээ. За, дараа нь мэрэгчээ сонгох үйл ажиллагааны шинж чанарт өөрчлөлт гарна. За, тэгвэл одоо энэ өндөр насалж байгаа учраас энэ хүмүүс ер нь насалт өндөр байх юм бол мэрэгчлээ сонгох гэж байгаа залуучууд ч гэсэн яах нь одоо настай болсон хоноч гэсэн хийж болох ийм мэрэгчлийг сонгох явдал бол бас гарч байна тийм ээ. Тэгэхээр энэ сонголтууд дээр яг нь энэ ахмадуудын одоо энэ юу бол нөлөөлж байна гэж үзэх юм байна шүү дээ. Мэрэг баслалт нь. За, мөн одоо ажил эрхлэлтийн бүтцэд за магадгүй наслалт одоо өндөр байх юм бол тухайн ажил одоо эрхлэлтийн тийм ээ хүмүүсийн ажил одоо жишээлх юм бол Монгол улсад гэхэд эрэгтэй хүн одоо 60 тийм эмэгтэй хүн 50-55 наснда тэтгэврт гарч байгаа шүү дээ. Дөрөв хүүхдүүнээс дээш бол 50 настай. А дөрөв хүүхдээс доош төвөгтэй айл бол эмэгтэй хүн бол 50 настай тэтгэврт гарч байгаа. Тэгвэл энэ ажил эрхлэлт энэ тэтгэврт гарна гэдэг чинь эрхэлж ясан ажлаа орхиод суур гэсэн үг шүү дээ, тийм ээ. Одоо манайхан ээлжийн амралтандаа суур гэж ярьдаг, тийм ээ. Насны амралтандаа суур гэдэг гэж ярьдаг. Тэгэхээр энэ бол одоо насжилт өндөр болоод ирэх юм бол биеийн чадах байдал сэтгэл зүйн бүх юм одоо хэвийн байдалтай болох юм бол энэ бодлогодоо нийгмийн ахмадуд тандах бодлогодоо өөрчлөлт оруулаад тэг ажил эрхлэлтийнхээ энэ нас юг ажил эрхлэлтийн жилийгэч магадгүй уртасгаж болох талтай. Гэтэл одоо жишээ нь Японд гэхдээ тийм ээ хэдэн настай Японд явах бусад улс орнууд ч гэсэндээ ер нь өндөр 70 нас үрээ. За, 65 настай эмэгтэй хүн 60 настай хүртэл тэтгэврт гардаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр ийм хүн байдлаар ажил эрхлэлтийн байдал төрөл өөрчлөлт гарч болно гэж юм хэлж байна. За, гурав дахь өөрчлөлт нь юу аах вэ гэхээр хүн амын өөрчлөлт буюу хөдөлмөрийн зах зээл нөлөөлдгөө нөлөөлж байгаа өөрчлөлт. За, энэ хөгжилт нь бол хүн амын бүтц буюу одоо хөдөлмөрийн зах зээл ямар үр дагавар авчирж байгаа юм бэ гэхээр аха. За, нийгмийн зүгээс хөдөлмөр тандах хандлага өөрчлөгднө тийм ээ. Хандлага. За, оюуны ба биеийн хүчний хөдөлмөрийн тэнцвэрт өөрчлөлт харилцааны өөрчлөлт бол гарч ирнэ. Өөрөөр хэлэх юм бол настай болчоод хүн тэр болгоны яах нь одоо биеийн хүчний ажил эрхлээд авахгүй шүү дээ тийм ээ. Хөдөлмөрийн зах зээл дээр бол дандаа оюуны ажил эрхлэх байх жишээ нэ. Өөрөөр хэлэх юм бол одоо